Дэлхийн монголчууд хэмжээл радио 88.3 талхин дээр сувгаад харуулсан сонсож байгаа эрхэм танд өдрийн мэндийг дахин хүргэе. Улаанбаатар хотод 15 цаг 14 минут болж байна. Радион 3 дугаар студиэс хөтлөгч анжгаа хөтлөгч цэцэг найруулагч Борхон Гүнжин Батнар илүү шипийн нэвтрүүлгийг хүргэх гэж байна. Өдрийн мэнд хаа. За өдрийн мэнд хүргье. Баярлаа. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар та захиал бид чанарын өндөр түвшинд гүйцэтгийх суурайтаагаар Ингүүн Эг групп компани хамтран ажиллана. За мөн Skyline InLive Hybrid хосолсон төлбөрт үйлчлэгээр хамтран ажиллана. За. Өнөөдөр баасан гаргаа. Өнөөдөр баасан гараг хоол ярихад сайхан өдөр. Яг үнэ. За өнөөдрийн бид хэдийн ярих хоол бол жантай гом ярина. За би яг үнэндээ өстэй жантай гом бүр ингээд ямар ч сонголтгүй болоод итгэхээсээр аргагүй бол иднэ үхээс хизэж сонгохдгүй. Тийм үү? Хизэж сонгохдгүй. Юу хайж байж байгаа гэдэг. Надад нэг ингээд дургу хоолнуудын жигсаалтын дотор байж идэх хоол. Зүг. Тий. Яадгийн энийг яагаад хүмүүс гэртээ хийх юм уу? Гэртээ хийж болно, худалдаж аваад идэх нь хамгийн их түгээмэл идэг. Гадар ресторануудаар юу яаж болно? Зарж худалдаж авч идэх. Одоо тэгээ бид нар өнөөдөр юу ярих юм? Өнөөдөр жантай гомгийн талаар л ярина. Жантай гомгийн юуг нь ярих юм? Гэртээ хийдэг тухайгаа ярих юм уу? Үгүй, худалдаж авч иддэг бол одоо гэртээ дэлгүүрээс худалдаж аваад иддэг бол та ямар жантай гомг иддээ? Нэгдүгээр чинь дотор олон янз байгаа шүү дээ. Хоёрдугаарт та энэ тэнд ресторануудад очиод жантай гом иддэг бол аль ресторанд яагаад очтیں۔ За бүр нөгөө жантай гомингийн худалдаж авч байгаа жангийн хийгээд өөр ногоо хийгээд өөрөө гэртээ хийж болдог байхгүй юу? Тэгэж хийдэг бол орцоо ярина. Уг нь тэр гэртээ хийдгийг нь хэлээд өгчвөл би бас гэртээ хиймээр байгаа байхгүй юу? Тийм үү? Тэгвэл ахаа ийм удаан гомин гэж зарагдчихэйдэг. Одоо нэг гадуур ингээ харахаар юу бүдүүн ингээд нэг юм пакет зуртаа уутнууд байгаа даа штэ. За нэгдүгээр удаан гомингоо худалдаад авчна. Хоёрдугаар та өөрийнхөө амтлагаагаар яг ямар ногоо идмээр вэ? Тэр ногоонуудаа бэлтчин. Дээрэс нь хам бэлтчин. За тэгээ бэлэн жангийн нөгөө нэг ийм юунууд үдээ соуснууд байдیں۔ Бэлэн соус ашиглаж болно. Эсвэл соусаа өөрөө хийсэн ч болно. Өөрөө их жоохон төвхтэй амтлагааг нь харуулах гэж. Гэтэ нэг хийгээ сурчих юм бол бас айгүй гоё яахгүй юу? Тэгээд эдрийгээ хооронд нь хольж утгаал гоминго чанлаа жангаа хийлээ ногоонуудаа хуурж болголоо дээрээс нь сайхан мах гэдээ мах харин би хамах гэсэн шүү дээ. За. Тийм хамахыг чинь нөгөө нэгэн хамахнууд байдаг шүү дээ. Нөгөө шахаад бэлэн бэкн гэдээ яриад. Тийм бэкний мах. Тийм. Тэрий чинь хаа ингээд дөрүлжин жижигэн гэрчээд хуурчдаг байхгүй ногоотойгоо хамт. Тэгэл дээрээс нь ингээд тавиад идчихнэ. Гэхдээ өхрийн мах цахаар хийсэн чинь айгүй гоё амттай болдог. Бүр илүү юм одоо юу гэдэг одоо хоо шиг гэх юм уу? Тийм болно ш. Гуляшны мах шиг болгож байгаа дөө. Тийм болно. Жохон жижигэн хичээл хийчихнэ гэсэн үг. За би болохоор сая ингэсэн нөгөө эмнэлэгт хөвцсөн шүү дээ тий. Эмнэлэгт хөвтгийнхаа өмнө бүр ингээд манай нөхөр юу идмээр байна гэж надаас асуусан байхгүй юу? За хаалгаанд орчих юм бол дэглэн байна. Идэж чадахгүй гэх тэнгуут нь би жантай гом идэ гэж хэлсэн. Жантай гом маш их дуртай. Тэгээд яг эмнэлгийн хажуу талд ашгүй нэг хятад солонгос хоол хоёулаа гардаг газар байжгаад жантай гом захиалж ийсэн. Тэдний жантай гом надад дажгүй байсан. Тэгээд яг юу нь гоё байдгийг. Хүй, гомин угаасаа гоё. Та гомин идэх дургүй юу? За гомин гоё байдаг юм байна. Тэр гомин бол бид нэр өөр зөндөө юмнаас идэж болно шүү дээ. Спагетти тэр гээд идчих шүү дээ. Тийм, тэрэн дээр тэр нэг жангийн нэг тийм гоё часис амт айгу гоё идэх байхгүй. Тэгээд ингээд эдгээр тэр чи яг ямар ресторан яаж хийж гин гэдгээсээ шалтгаалаад дотор нь янз бүрийн юм ногоонод байгаа. Тэгэл гоминтойгоо амт тэр хамах айгу гоё амттай, жантайгаа нийлээ бүр гоё болно. Тэрнэр гоё ногоогоор чимгэлсэн байх юм бол бүр гоё. За жантай гоминд хэдэн төрөл байна? Төрөл гэхээр хаа би сайн мэдэхгүй байна. Одоо жишээлбэл ингээд бүх жантай гомингууд адилхан биш байлгүй дээ тий. Янз янзын амттай үстэй. Тийм үйлдвэрээсээ хамаарат янз бүрийн амттай гарч байгаа. Миний анзаарснаар болохоор хятад жантай гомин болон солонгос жантай гомингууд арай өөр жантай байгаад идэв. Одоо нөгөө нэг хятад жантай гомиг захиалахаар нэг хятад жангийн нэг тийм арай өрмөц амт идэг шүү дээ. Нэг тийм чүчүү жоохон гашуун юм шиг тий. Тэр нь арай жоохон дамгаа байдаг. Солонгосынх нь болохоор илүү жоохон зөөлөн мэд юм шиг надад санагддаг байхгүй. За манай найруулагч нэг зураг өгчээ. Гомн дээрээ буцсан халуун ус хийнэ гэж байна. За энэ бол савтай байна. Тэгээ 3 минутын дараа усыг нь шүүж асгаад ууттай жангаа хийж хутгана гэсэн байна. За энэ бол савтад дээр нь бол ингэдэг юм байна. За гомн нөгөө чандаг нь болохоор гомнгоо 600 мл усанд хийж 5 минут буцалгана. Дараа нь усыг нь шүүж асгаад гомн 2-3 халбаг ус мөн ууттай жангаа хийж хооронд нь сайдар холно гэнэ. Энэ хаа нөгөө нэг юм бидэг хэвгүй юу? Яг хаана идэж байгаасаа шалтгаалаад одоо тэр дээдлийнхэн савтаг болохоор бид нар гадуур ажил дээрээ тэ идчихэж болно. Харин нөгөө гэртээ гоё бүр яг чанж идэж байгаа бол доотлынх нь уутайг нь аваад чанаад идчихдэг хэвгүй юу? Өөрийнхөө савнд гэсэн үг шүү дээ. Энэ одоо яг л энд нэг палдогийн жижажан мен гоё гэсэн чи яг тэр нь л байна.
Яг тэрний зураг ба шүү дээ. Хийх байтугай идэж үзээгүй гэсэн байна. За тэгвэл ингэсэн байна. Дэлгүүрээс чандаг жантай гом аваад хийх гэхээр болтгүй штэ. Жантай гомингийн газар ороод идэхээр өстой гоё идэг гинэ. Жантай гоминг хаана иддгээ? Минийх жаахан тиймхэн болоод идэ. Охин маань өстой янзтай хийндэ харилж нэгэд. За хийдэг аргануудаа ярилцъя. Ер нь тэгээд аваад иддэг бол ямар одоо жишээлбэл палтогийн жижажан мен гэдэг гоё гэж байдаг. Гин шиг юу нь гоё байдгийг, ямар нь гоё байдгийг гэдгийг бас ярий. Тэгээд бас нөгөө хачирнууд ямар хачир хэргэлдэг вэ гэдгийг ярий. Тий, одоо жишээлбэл нөгөө солонгос хоолны газар оронгууд жажамянтай хамтаар нөгөө юм панчана төрөд ирдэг байхгүй юу? Панчанд нь юу байна гэхээр юу байна? Нөгөө нэг шар манжин байна штэ. Дарцсан шар манжин ирдэг. Тэгээ дээрэс нь цагаан манжин ирж болно. За эсвэл нөгөө нэг өвгөрцөн ирдэг. Өвгөрцөн нэр айгу гоё юу яддаг штэ. За одоо энд бүр хийж байгаа бичлэг гарлаа. Одоо ингэ хэлээс байгаа юм байна штэ. За одоо энэ шиг юу гэж хийгээд хуурчлаа. Одоо ногоонуудаа болгож байгаа хаа. Мөн. За хоёлаа юу яа. Би жишээлбэл мэдгүй юм чи. Хоёлаа цаг бараад яах вэ? Сонсогчтой авъя. За тэгээ. Нэг хамтран ажиллагчаа ярьчаад тэгээ сонсогчтой аваад юу яа. Шипийг нь хуваалцъя. Тэгээ яагаад дуртай байдгаа бас манай анжгаахад хэлээд ингэ тайлбарлаад өгөөрэй. Би арай сайн тайлбарлаж чадахгүй байх шиг байна. Ихэд айгүй гоё зугаатай. Гоё амттай штэ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар та захиал бид чанарын өндөр түвшинд гүйцэтгэх суурайтаагаар Ингүүн Эг групп компани хамтран ажиллаж байна. За эднийхөө штэ 2012 оноос хойш автомат гаражийн хаалга, металл цонх хаалга, вакуум цонх хаалга, шилэн фасад, төмөр хийц, одоо хашааны нөгөө нэг автомат хаалга маалга гэд энэ бүх юмнуудыг хийдэг энэ чиглэлээр бол 2012 оноос үйл ажиллагаагаа явуулж байгаа ийм компани байна. Тэгсэн дэлхийн 180 гаруй улсад түгээлтэй хийдэг Бээжингийн улсын үйлдвэрийн Европ стандарттай материалыг аль биесээр оруулж ирд юм байна. За тэгээ бүх материалын ашиглалтын хугацаа нь 10-аас 15 жил гэдэг гэж байна. За шилэн фасадны давуу тал болон чанарын мэдээллийг хүргэхэд нэгдүгээрт бол гоёл чимэгдлийн өндөр үнэлэмжтэй, хоёрдугаарт байгалийн гэрлийг ашиглах боломжийг нь илүү олгож өгдөг, дулаан тусгаарлалт сайтай, орчны уур амьсгалыг сайжруулдаг, засвар үйлчилгээ багатай, төслийн хугацаа багасгадаг буюу барилга барьж байгаа компани цаг хугацаа хэмнэж өгдөг, экологид ээлтэй байж чадна. Жишээлбэл сэргээгдэх материал ашиглах, эрчим хүч хэмнэх байдлаараа байгаль дээгүүр шийдэл болж чаддаг гинэ. Зөв. Таны хоолой гайгүй юу? Энэс сая нэг арфел ойлоо нэг чихэр. Нөгөө нэг юу нөө. За металл цонхны хувьд болохоор ингэж металл рамтай вакуум цонх нь цонх хаалга рам нь нумрахгүй хийв сууж гаждаггүй ингэнэ. Тэгээ хуванцар металл вакуум цонх хаалганы шилэн 2 болон 3 давхар гэж байд юм байна. Тэгээ дотроо аргон хийн дүргэлт болон ганжуулсан шилний гэсэн юм сонголтуудтай байдаг гэж шүү. За ганжуулсан шил гэдэг нь болохоор хагарахаараа арьс зүсгэргүй бутарч хагардаг тийм аюулгүй шил үүдэг гэж таа. Яг нэг машины салхины шишиглэг гэсэн үг шүү дээ. Зөв. За, high speed door буюу өндөр хурдны автомат хаалга оруулж ирдэг. Энэ хаалганы давуу тал нь гэх юм бол аюулгүй ажиллагааг бүрэн хангасан, дулаан алдагдaltaгүй, дөрвөн талтай эрдзэнтэй 5 секундэд нээгддэг, хурдны тохиргоо хийх боломжтой дээр нэмэлт явган хаалга цонх хийх боломжтой, өнгө загварын олон сонголттой байдаг юм байна. Үйлдвэрээсээ угнасаа 1000-аас 2000 машин орж гарах хүчин чадалтай гэж шүү дээ. Тэгэхээр чинь бол одоо юу гэдэг манайхан чинь ингэдэг шүү дээ. Ингээд маш олон машин орж гарах гэж байгаа мөртлөө нөгөө 10 машин зориулсан хаалга хийждэг. Тэгэнгүүт нөөдг нь ингээд ашиглалтынхаа ачааллыг даахгүй хурдан өвдрээд идэх байхгүй. Тэрнээс гадна нөгөө ингэдэм билээ. Им high speed door гэдэг түргэн нэгдэж харагдаг хаалга байхгүй болчоор том машинуудын гадаа машинууд нөгөө нэг дээшээ доошоо буудаг удаанаас нь болоод төвжрэл үүсгээд идэм билээ. Тэг. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг бид нар 991170 93 99 41 84 гэсэн дугаараас авах боломжтой. За манай нэвтрүүлэгтээ та захиал бид чанарын өндөр түвшинд гүйцэтгэе гэсэн уриатаагаар Ингүүн Эг групп компани хамтран ажиллаа. Баярлалаа. За. Харагч штэ дургу байж агаад чонсуу үгээд дуртай болсон. Өдрийн цайны цагаар дандаа жажамян өгдөг байсан билээ гэж. Тэгэхээр ингэж хүн өөрийнхөө гоё хамтыг олчих юм бол жантайхан биш гоё зугаатай бол байхгүй. Эхний сонсогч 88 техник өдрийн мэнд. Баярлалаа. За жантайгаа дуртай хүн болоод орж ирж байгаа байлгүй. Яг ямар гомонгийн сонгодог вэ?
За одоо ямар гомг гэж нөгөө дэлгүүрт нэг байдаг юм да нэг аяхтай жамтай гомь. Харанхтай юу? Тэрнээс авахгүй шүү дээ. Нөгөө палдогийнх. Яа амар өсөд нэг ажил дээрээс гараад ишигээ замын төвчрөлд оцсон гэж байна. Дуртай гомг нь ярьсан уу? Тэнгүүд бүр солиорлж чинь чигүүрээ. Аха та яагаад дуртай байдгаа анжгаахад нэг хэлж өгөөч. Би бол өстэй нухуулж барахгүй шиг байна. Наадах чинь зүгээр идэх зүгээр солиорлоо шүү дээ. Үнэн. Аягүй гоё хамттай тий. Яг тэр шар манжингийн нийтэд наадах идэх юм бол тэгэл дуус. Үнэн. За. Гэртээ хийж үзв үү? Гэртээ зүгээр нөгөө дэлгүүрээс аваад били игээд ичтیں۔ Тэрнээс би яа. Тий. Зөв. Тэгээд солонгос содны газар тэр нэг 100 айлын ард нэг байдаг юм аа. Тэнд орох юм бол за тэгээд. За яг би одоо манай ажил 100 айлд ойрхон байдаг шүү дээ. Би тийшээ чи нэг очиж үзээ л. Тэр нөгөө юу шүү дээ. За. Залуус орлоо шүү дээ. Яг тэрний уртлаар нэг хууч нэг цэцэрлэгийн тэнд нэг засмал байдаг байсан шүү дээ. Одоо хэдвэр сургууль гэдэг үлээ тэрний ахлаар. Тэр тэнгуүч нэг жижигхэн юу баг. Тэр жантаагаа ерөнхийдөө нөгөө багцаараа гардаг. Тэр бол зүгээр дасарч. Тэр зөвхөн жантаагаа гаргадаг газар юм уу? Ер нь голцоод бараг л жантаагаа гаргадаг юм доо. Янз янзын багцтай. Жантаагаа дагнсан юм тий? Тий. Ямар үнэтэй вэ? За 20,000-аас 10,000-аас эхэлдэг. Гэхдээ ерөнхийдөө нөгөө би нэг их нэртэйг олцсон ордог байхгүй. Тэнгүүд нөгөө 20,000-ын багцыг олцдог. Тэгэл галзуу. Гойди бүр динан чигүй Сая нэг жоохон тодорхой хэлтэй. Яг нэг 3 дугаар сургуулийн биш юу гэвэ автолоодоос хоошоо залуус сургууль руу явдаг штэ. Залуус билүү. Тэр нь л явангуй чинь чигээрээ явангуй чинь баруун гарт руугаа эргэсэн нэг ихнийх нь нөгөө нэг байрны тэргүүр нэг баруун гар эргэчихнэ. Дараагийнхаа баруун гар эрэнгуй чинь мухар байдаг штэ. Хуучин мухар байсан чинь нэг цэцэрлэг байсан штэ. Одоо хэвлэлийн үрэлгийн баруун талт гэсэн үг шүү дээ. Хятад сургууль байгаа. Тэнд хятад сургууль байгаа. За тий. Хятад сургуулийн хажууд тал тэр хятад тоолны газар юутэй. Жантаагаа мэд юм уу? Жантаагаа мэд. Яа тэр зүгээр. За. Би бараг багцаалтчлаа. Тий. 7 хоногийн өмнө очсон. Тэнгүүд бүр амар тийм. Тэгээд яж. Ер нь сар хэдүүлээ чинь. Тэгээд сар гэхгүй. Тэр чинь ингэдэг байхгүй юу? 2 юм 3 сар болоод бүр ингэ дурлж очиж идэх юм бол тэр ам тэгэл nice. Тэгэхгүй байнга идэх тахлаар нөгөө хүн чинь нэг сонирн болчихдог шүү дээ. Тий. Би ч нэг ерөнхийдөө нөгөө бас нэг нэг евэн дуртай байхгүй юу? Нөгөө нэг өгөөж нэг юм жижигхэн нэгээрээ гардаг юм бид. Тэрийг жилд нэг удаа иддэг байхгүй юу? Тэрийгээ тэгээ аваад амтаа тэр бүр дасарч яагаад гэхээр би нөө эмээ дээр өссөн. Эмээ мөн тэрийг ингээд тэр дээр үеч олддог байсан. Тэнгүүд 80 онд 90 онд чинь тэрнээс нэг ширхгийг авчихсан. Тэгээд бүр хаа нэг авчихсан. Тэр бүр дасархан. Тэгээ 2 дугаар амт нэг тэр жантаагаа юм. Тэр болдог нь. Гэтэ байн гарахгүй. Хамгийн гол юм байна тий. Хамгийн гол нэг 2-3 сар юм уу 3-4 сар болоод тэгээ бүр ингээд яг зорж очдөг байхгүй юу. Тэнгүүд зүгээр тасарсан. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрөөөрэй. Ямар ч холбогдсон. За. Богийн нөгөө нэг Нисвансын миний Нирвана гэдэг дууг би гамнаад ингээд байнга сонсохгүй ингээ хаяад нэг сонсдог гэдэг шиг тий штэ. Би ер нь саяны тэр жантаагаа өмгийн газрыг баг багцаалтчлаа нөгөө нэг MNBC гэдэг нэг юу гэдэг чинь Капитал сувгийн байр байдаг шүү дээ. Яг тэрний хажууд л юм байна. Ер нь магадгүй. Уг нь бол манай хавцаа бол тэгж сонслоо. Өнөөрөө би уг нь стейк хийдгээ явах гэсэн мөхгүй нөхөртөөгөө одоо би гэтээ жантаагаа мэдгээ тийш явах оролцлоо. Яа. Би тийш явна. Аха хаяга тодорхой заалдаал гэсэн байна. Нэрээ тэрийг нь гоё мэдээд авчихъя те. Цагаан манжин шар манжин цагаан луун хачир болгоод идүүлстэй янзын гоё гэсэн байна. За энэс гадна түрүүн дээр нэг айгүй гоё комент хийсэн. Нэг жороо бичсэн байсан. Энэ штэ. Сарнаас харахын жор байна. Зориултын говин, жангийн амтлагч соовус, тос, шар манжин, гахай мах, өндөг, ногоон сонгино. За энд соо хуужаа дэлгүүрт бүх ордог бүтээгдэхүүнүүд нь байдгаа гэж шүү. Одоо бүгдээрээ байгаа тий. За говьноо чаналаа, шүүлээ, тосондоо хутгалаа, жан соовусаа хийлээ, мах өндөг хоёроо шараад ногоон сонгино цацаад л болоо. Ийм амархан хийдэг. Сараа онцгтөр жигсэн байна. Би ууттай чандаг гомоо аваад өндөг ногоон сонгино зайдсаар аривжуулж чанж иддэг хаяа. Надад л ванилийг гинэ. Бас иддэг бахна. За, 91 өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, чантаагаа дуртай. Дуртай. Хаяа. За, хаяа нэг идэх гоё байд юм л та.
Үгүй дэлгүүрөө зүгээр аваад идчихтэй. Ямар нэртэй? Нөгөө хар уттай байдаг шүү дээ. Палдо. Палдогийн жажамяу. Тийм бахоо. Би энэтэй нэг холбоотой нэг гоё юм ярих гэж. За. Коронавигийн үеэр их нэртэй танилцсан юм аа. За. Тэгээ суусан. За. Тэгээ одоо бүр ингээ гэр бүл болцсон. За. Тэгсэн чинь би нэг удаа хүмүүс хөтөрөнд байх та хоёр яасан завтай. Тий хайртай. Юу хийж ийна гэсэн чинь хоолоо орой хоол бэлтэндээ бэлтээ хийж ингэ тэгэхгүй юу? Тийм үү жантаа гомь хийж байгаа мó гэдэг чинь чи яаж хийж байгаа гэдэг тэгэхгүй юу? Тэгэхээр би бас жоохон юу яадаг хүн байгаа гэдэг хэлсэн байхгүй юу? Юм хүмүүс чарнаа гэдэг. Нууц авьяасаа хийлгэн дуусаад дэлгэн зөв буруу юу гэж чинь хөөх тийм үү гэдэг. Тэрнээс хойш бүр ингэ сонирхолтой дөрөөд за одоо би ямар устай байна, тийм устай байна уу гэдэг. Би ч тэр амар үзэж хардаг ч үгүй зүгээр ингээд бодлоо таачаар заримдаа таацдаг байхгүй юу? За чи шорттой байна гэж хэлсэн чинь таарж мараад тэгээд энэ жантаа гомонгоос болж бас нэг сайхан гэр бүл болоход одоо илүү их одоо хурдсаж өгсөн гэх юм уу? Тийм байна. Тэгээд эхний өдөө тэгтээ хаяа нөгөө жантаа гомоо идэх үгүй тэгээл та гэдэг. Гэдэг байхгүй юу. Тэгээ бас нэг жантаа гомоо сайхан түүх санаа дарлаа. За та ижлээ авч гадуур явж жантаа гомоо иддэггүй. Одоо ресторанаар би болохоор нөгөө хөөрөө хуучин ресторанд ажиллажсэн байхгүй юу. За. Тэгээ нэг гадуур нэг ресторан хоолоод авах гэдэг илүү үздэг. Гэхдээ нөгөө буу цуушуур цойн харшил харцаа бор холоод идэх зүгээр. Тэгээ хаяа нэг жоох нэг юм амтшаад ирэхээр нэг ямар ч хамаагүй гом аваад идчихжээ. Гэхдээ нөгөө энэ дундаа нөгөө жантаа гомч илүү өвөрмөц нэг ягаад ч юм их гоё байдгийг. Одоо идэхээс би жоохон дургүй байсан. Одоо бүр идэж үзмээр санагдал ярих юм аа. За өдрийн холбоосон баярлалаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Оо манайхаста хаягаас орсон хүмүүс л байна. Тийм байна. Энд бас нэг хаяг өчтсөн байсан. Юу гэсэн байлаа да. За яг л зориултын газарт нийтэх гоё байдгаа. Шар манжин цагаан луун бол яг төгс хамт идэг гэж шүү. Нэгдүгээр хороолт моролт гэдэг нэг хаяг өчтсөн байсан чи хаашаа л болчихгоо. Юу яасааха би зүгээр фэйсбүүкээс нөгөө жантаа гомын дуртай болохоор ингээл байн ингээд заримдаа рилснүүд гарч ирдэг байхгүй. Тэгсэн чинь тэр нэг баян хушууны тэнд нэг жантаа гомын гэдэг нэг газар байд юм байна. Тэднийх бүр аюу гой жантаа гомын хийд юм шиг үлээ. Даанч жоохон холдоод байгаа. Тийшээ нэг зориглоод явахаар л. Йоо энэ нөгөө нэг бичлэг дээр чинь бол өстой амар их юм нөгөө нэг жантаа ямиг нь бэлтчихлээ шүү дээ. Одоо энийг гомн дээрээсээ хийгээд болох юм байна. Тэгэл бодоо тий. Тус нь ингээд их ихээр бэлтцсэн. Тэгэл гомонгаа аягандаа илээ, дээрсэн жангаа илээ, гомонгаа илээ, жангаа илээ ингээл болно шүү дээ. Тэгээ ер нь бол жантаа гомон гэж яана их байх тусмаа янзтай. Гэж сорж идэж байгаа бүр амар гоё санагдаад байна. За 88 техник. Бано. Өдрийн мэнд. За өдрийн мэнд. За жантаа гомонгийн мангас уу? Ер нь бол нөгөө солонгостой хос болоод их дуртай болсон л да. За. За Монгол жантаа гомон яаж идэж гин? Солонгос энд нөгөө нэг зүүн дөрвөн зам дээр нэг жантаа гомонгийн ресторан байдаг юм аа. Тийм. Хаана нүд? Энийг бол гоё. Яг нөгөө зүүн хүрээ шивхгийн хотны доор нэг давхарт. Томоо жантаа гомонгийн бичсэн хаяг байгаа. Зүүн хүрээ? Тийм. Яг зүүн дөрвөн замын уулзуур дээр ингээд баруунаасаа зүүн рүү явж байхад чи нөгөө нэг уулзуур дээр нэг том хороол байдаг штэ зүүн хүрээгээд харж байгаа. Тийм. Одоо өөрөөр хэлбэл нөгөө нэг энти колонки яг эсрэг тал гэсэн үг штэ. Тэнд чин яг нэг давхурт нь жантаа гомон ингээд томоор бичсэн юм газар идэв. Тэдний супер. Тэднийг болохоор яг нөгөө солонгос гомон канжажан гэдэг нь болохоор махтай гээд. Махтай жантаа гомон байдаг. Тэр гоё. Анзаах идэж үзээг бол гэхдээ ихэд тэр бэлэн гомонгийн аваад идэж үзээрэй та. Бэлэн гомон ягаад тэгэхээр ингээд уцаад ингээд хийгээд идэхээр гидс чадахгүй амар жоохон гэхдээ амар гоё амт мэдрэгдээд дахиад идэх юмс гэдэг бодлоо. Бэлэн гомонгийн би харин буруу хутгаж мутгаад идсэн байж магадгүй л дээ. Тэгээд би нэг жоохон сэтгэл санаагаар унтсан хүн байгаа юм л да. Ийм бэлэн хийдэг газар нь очиж идэж үзье юу л гэж бодоод байна. Тийм янзтай. Та тэгвэл тэр зүүн хүрээ дээр очиод жантаа гомон жампун гэдэг хоёрыг холиод идэж үзээрэй. Амар гоё хаа. За. Порц багтаа шүү л гэж юм. За холбоосон баярлаа. Үнэ. За. Гэтэ эцсийн дараа ингээд үнэг сэтгэл цадаа дуртай мэдчихэж байгаа болохоор сэтгэл цадаад аягүй гоё болчтой. Угаасаа сэтгэл их үл. Порт сайтай газар зааж өгөлдөө. Би ч бас цэцгийн хажууд бол том биетэй
хоолны порц бага байвал сэтгэл санаагаар актер ундаг хүн шүү дээ. Гадуур явах юм бол ахаа юу яахгүй порцнууд их. Манай нөхөр битээр ингээд дундаа нэг жантай гомь аваад дахиад нөгөө холоож аваад бардггүй байхгүй хоёулаа. Тэгэхээр жантай гомь яг ингээд нөгөө гадуур явж идэх юм бол их. Яг тэр нөгөө чанжаагааг нь авч идэх юм бол порц нь жоохон бага байгаад идэв. За манай том охин битээр л хаяа нэг хоол булган жиддэг. Тэр нөхөрийн жантай гомь дуртай бол гоё газар олоод юу яачихвал надад хилээд хөл би одоо цаад чинь тэгэл надаар даалгах нь шүү дээ. Даалгах гал тэмцтэй аав цохол идэж байгаа шүү дээ. 88 гарав. Байна. За жантайгаа мөн. Хамгийн гоё нь одоо хуучин нэгдүгээр дэлгүүрийн ажууд байна да. За хуучин нэгдүгээр дэлгүүрийн хаана нэ? Хуучин нэгдүгээр. Ерөөсөө зүүн болонд нь. Тэнгисээс зүүн тишээ гэсэн үг. Тийм тэнгисээс зүүн тишээ. Яг дөрвөн замын уулзуур яг энтхи болон дээр байдаг. Энтлийн гэдэг нь ялч. Баг тойруу дээр. Одоо тэр бүжгэлж байгаа турк өвгөний хажууд гэсэн үг шүү дээ тийм үү? Тийм. Хажууд нь байнгын нэг жимс зардаг газар. Тэднийх жантайгаа мөн дасцаа баг. Тийм үү? Порц давгүй юу? Тэдний порц арай. Тэр хараад тийм яа авахаар бүдүүн болохоор их хийж өгнө. Энд үгүй хийж өгөх юм байна. Ямар үнэтэй байдгийг? Тэдний ерөөс 12.8 янз 2 хуваагаад арай их борцтой ихний гоё нь байдаг. Тийм. Тийм амар үнэтэй бол биш бас. Тэр гоё шүү. Би танаас нэг юм асууя. За. Яагаад жантай гомон гоё байгаад байдгийг танд? Ерөөсөө анх Солонгост 2000 онд очиод ерөөсөө тэгээд айл нүүлрэлтэнд явж байхад өдрийн хоол жантай гом өгдөг. Тэгээд эцсээр байгаа дуртай болсон. Яг эцсээр байгаа нөгөө Чингис сайтай нөгөө хоол идчихэл татчаад нөгөө би хүндэрдэггүй. Тэр их сонь биений хүндрээд идэггүй. Манайхсны хоол идэх нэг хүндрээд идэг. За тэгдэг нормоор хүрээл бүр тийхгүй. Тэгэл явах гэж одоо шивэрээ билээ. Тэр хоолнд бас учир байна шүү. Тэр гомонд бас учир байгаа дах шүү. За хоолцсон баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэ. За баярлалаа. Улсаараа ингэж гоё дурлаж идчихэж би хаагуурны хоолоо. Таны дургүйгээр би бүр хайхаа та. Жадаагаа биш байгаас хаана их жаргал тоогоо бичсэн байна энд. Анжгаа битээр л нэг анх идэхдээ буруу үдсэн юм шиг байна гэх. Жантайгаа мэдхээр нүрээрээ идээд идэв штэ. Нүур дүүрэн жан наалдаж энэ төр гинэ. Тэгээ тэр нэг ширхэг юм жантайгаа мөнгөний гаргаж ирээ сорч идэхээр штэ. Айгуу зогоотой штэ хаа. Гоё. Сэнтэй анжил нэгдүгээр хороолт гээд нэг юм бичээд байгаа байхгүй. За байна. Байна. Сайн байна уу? За жантайгаа мөн дуртай. Би идэж үзээгүй л байна. За тэгээ одоо юу хүмүүсийн ярьж байгааг сонсон ч яа нийт үзмээр санагдлаа. Ер нь бол би яг бас нэг тань шиг нэг фейлсэн гэх юм уу? За яагаад фейлж юу? Нөгөө нэг бидний гомоо аваад буслаж иддэг шиг холиод чанаад тэр ч болохгүй штэ. Эхлээд гомонгийн тусад нь чанаж болгодог байхгүй юу? Тэгээд уснасаа шүүж аваа. Яг манай хоёр яг ижилтэй фейлсэн шиг байна. Тоор ямар сайн заавар уншдгүй юм бэ? Тийм нэг балиар ус амтагдсан юм байсан те. Хамаар шүлтэл юм болж байгаа юм чинь нэгээд. Харин юу ч хэлэх үү дээ нэр юмны заавар уншдаггүй та нар өстө муу шүү. За. Тэр нь хүүхдүүдтэйгээ яг ороо орны хоол ч гэдэг юм уу сардаа нэг удаа гарыг гээд боддог. Тэгээд дараагийн удаад бол энэ жантай гомгол алж идэж үү дээ. За тэгээ энэ зөндөө битсэн байна. Кино болгон дээр жантай гомгол гардаг. Тийм шүү дээ. Нэг дээр үеийн кинон дээр бол ингээл нэг моциклтэй жантай гомог өргөлдөрлээ гэж артлынхаа нэг дөрүүлжийн харьцнаас жантай гомог гаргаж ирдэг шүү дээ. За холбосон баярлалаа өдрөө. За амжилт хүсье. Хоёулаа ер нь ингэж жагаад нэг жантай гомонд орё доо тийм ээ. Нэг орхот юм шиг энэ хоёлаа. За. Үгүй нэрнгээ сайхаа та тэгээд хийц юм уу? Үгүй би одоо яаснаач мэдэхгүй. Тэгтэл нэг надад таалагддаг. Номоо бичсэн байна. За. Сансрын колонкийн ард байдаг үнэн тасаа тогооч нь солонгос бас яг супер солонгос халууногоотой шүл гардаг хоолны порц маш их бардаггүй гинэ. Номоо чинь хурж ирээд намайг тэрийг идүүлээд гэж тэгвэл би чамайг тэрэлж авч яваа. Одоо энэ араа юу яаж байгаа лавын гол дээр яг юм зүгээр л гомон гарч байгаас тэ бараг хуурай шахуу. Усны ингэж амар сайн аваад жоохон тосонд хураад за ер нь бэлэн идэж байгаа тохиол тосонд хуурахгүй дээ. Усын сайн шүүх нь ер нь бол жантай гомон гоё болгодог байхгүй. Тэгэхгүй болохоор ч ус ихтэй мулцаасан бахаар чинь тэр жангийн амтан ч усандаа шингээд нэг юм зүгээр гомондоо шүл болчт юм аа дээ. За дээрэс нь ингээд одоо энэ бүр нөгөө өгөрцөө тавьж байна. Өгөрцөө бол яг арай гайгүй. Гэхдээ хамгийн гой зөгцдөг юм бол шар манж их гой зөгцдөг шүү.
Тэгээ хаа би идүүлнэ гэд номод игсэн байна. За өөс далаад хайсан хуурган шүлдөө болгоод идчихсэн юм аа. Гээ та нар тэгээд эхнээсээ сайн заагаад өгчихгүй яасан. Жадаагаа мэдэж үзээгүй хүмүүс байхын яагаад ингэдэм юм бол одоо томоо тэгж штэ би идэж үзээгүй байна. Эдмэр санагдтал ярьж ингээд за үнэхээр гоё аз жаргалаас мултарч явсан байх шүү. Тийм л юм шиг байна. Идэд одоо яалтч байхгүй одоо идэхээсээр аргагүй болтол ярьлаа та нар нэр. Гэхдээ ингээ улсаараа идэж хаад би идээгүй гэхлээр л нэг сонир санагдаад байгаа байхгүй тий. Би таны жантайгаа дургу гэхээр бас сонир санагдсан байхгүй. Би тий анхнаасаа л бэлдсэн л байна л да. За. Улаанбаатар хотод 15:39 минут болж нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Skytel InLive Hybrid хосолтон төлбөрт үйлчилгээ хамтран ажиллаж байна. За, Skytel-ийн хэрэглэгч та нэмэлт төлбөрт ерөөсөө санаа зовохгүйгээр ердөө 20,000 төгрөгөнд бүгдийг нь багтаасан Hybrid 20 гэдэг багцыг сонгон 22 ГБ дататай 5,000 нэгжтэй сүлжээндээ хязгааргүй яриа мессеж бичих мөн музик багц хязгааргүй ашиглах боломжтой Hybrid үйлчилгээг сонгоорой гэсэн байна. Ямар гоё юм бэ 20,000 төгрөгөнд гэдэг чинь. Ахаа би танд нууц хэлэх үү? Би танд нөгөө дижитал карт гэж байгаа 11,000 карт нь 20 ГБ дататай 5,000 Гэтэсэн шүү дээ. Тэр чинь энэ дээр байгаа байхгүй юу? 11,000-ийнх нь болохоор 20 ГБ дататай юм бол 14,000-ийн дижитал карт нь 30 ГБ дататай. За мөн 21,000-ийн карт гэж байгаа. Энэ нь 50 ГБ дататай. Ер нь сар 50 ГБ-ыг ашиглаж барна гэж ер нь байхгүй шүү дээ. Skytel руу шилждэг юм уу? Энэ байна шүү дээ. 22 ГБ-ыг бол би барж идэхгүй. Миний ерөөсөө нийт хэрэглээ 6 ГБ тавьцаал байдаг байхгүй юу? Бүр ингээд амар хөдөө яваалтай ингээд тэнчэнээс ингээд лайв мав хийчихгүй бол ер нь 6 ГБ. 22 ГБ-ыг бол би яагаад ч барж идэхгүй шүү дээ. Тийм. Ийм л юм байна. За тэгээд энэ дээр хэрэг та ингээд нэмнэ гэвэл ийм дижитал картууд байгаа. 21,000 төгрөгөөр л авлаа гэхэд дээр нь таны юу чинь 30 хоногоор сунгагдаад, эрх чинь 30 хоногоор сунгагдаад, ахаад 5,000 нэгж болон 50 ГБ дата нэмэх чинь. За ястаа нэрэ өдөр шөнөгүй лайвцсан ч барагддгүй дата үстэй чинь. Гэртээ очиод ерөөсөө нөгөө нэг юм уу дата матгаа хаахгүй штэ хаа ерөөсөө байнга 24 цагийн 24-т нээлттэй явна гэсэн үг. Ер нь сүүлийн үед ихтэй хаа 20,000 төгрөгөөр ийм олон үйлчлэгээ авчна гэж айгүй хямдхан болсон штэ. За 20,000 төгрөгөөр яхаа хоёулын кино үзэж чадах юм уу? Чадахгүй штэ. Би яг ингэж урах гээд байгаа байхгүй. Би ингэж тэ одоо би бол ингэж нөгөө олон жилийн хайртай дугаар мугаар гэж боддог байсан чинь одоо өгсөн тэгээд нэг фэйсбુક дээр дугаараа тавиад миний дугаарыг хүмүүс газ солиод авчихсан штэ гэсэн энэ бодол төрөөд байна шүү. Тэг ер нь сүүлийн үед хүмүүс гарах зураг залгахнаас илүү чат өчдөг болсон, видео кол хийдэг болсон штэ. Тийм. Тэгэхээр чинь утасны дугаар нэг хамаатай байха болоод дуудаж байна. За. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг бид нэр 1815 15 гэсэн дугаараас авч болно. Skytel хэрэглэгч бол 15 15 гэсэн дугаараас авна. Facebook-д бол Sky Official гэдэг аль биесны хуудас нь байгаа. Instagram-аас Sky Group гэх хайхмал мэдээлэл гарч ирнэ. Skytel Segment гэдэг бас та орж болно. Манай нэвтрүүлэгтээ Skytel InLive Hybrid хослон төлбөрт үйлчилгээгээр хамтран ажиллаа. Баярлалаа. За ястаа харин хоол идснийхаа дараагаар ярьж байгаа тулдаа түүнээс шууд бол энэ чинь нэр өсөж шүү. Тэр жантаа мөнгөний эдвэр санагдаад аманд жам амтагч шиг болоод эхэлж байна. Би харин өнөө орой юу ячаад штэ хаа. Стик болоо жантаа явахаар очиад байгаа чинь. 8878. Hello. Open. За. Радиого багсгаараа 8878. Тэгээ шууд уцаар ярьж хэдүүлээ. Холбогдсон. За одоо яаж зүгээр. Одоо зүгээр ээ нөө. За зүгээр ээ. За одоо жантаа мөнгө яри. За өдрийн дөрөв. Баярлаа. Өдрийн дөрөв. Жантаа гомд ягаад дуртай вэ? Жантаа гомд дуртай нөө янз бүрийн хятад солонгос гэдэг янз бүр гэдэг. Тэгээд өдөр нөө Япон одоо жантаа гомд гэдэг юм аа Японоор соног Yakisoba yaku удаан гэж байдаг байхгүй юу? Юу гэнэ? Yakisoba yaku удаан. За. Тэр нь болохоор Yakisoba гэдэг нь болохоор ийм нарийнхан одоо жантаа гомд жоохон төстэй. Одоо нэг жоохон чихэл арай жоохон өөр зөөлөн байдаг. Гэлэн гомгийн их шиг ийм нарийнхан гомдтой тий? Тийм нарийнхан гомдтой. Яки удаан гэдэг нь болохоор түрүүнөө цэцгийн яриад байсан удаан гэдэг. Бүдүүн. Нөө арай бүдүүн нөгөө чанцсан нэг зөөлөн гомд байдаг юм а. Тэр яг болдгийг. Тэрийг нөгөө яки гэдэг нь яагаад харсан л гэсэн утгатай өгөлдөө бид бодвол.
яг шарж нэг тэр ногоо махцах юу гэдэг нэг амтгшнуулагчаа нийлүүлж шарж байгаа л тэр хоёрыг нийлүүлээд л хольж утгаа идчихдэг. Тийм байна энэ бүр досонд ингээд нөгөө нэг төмс шарж байгаа юм шиг тэгээд тийм их досонтойгоо шарж тийм ээ шүү дээ. Ер нь бол тэр юу яг ингээд тэр хуурж байгаа тэр махногоотойгоо нийлүүлээд холиод утгаа тэгээд ингээд сэгсэж мөсрээд тэгжээ. Одоо ийм автын дээрмээр байдаг да ингээд нөгөө янз бүрийн хоолмолны юу гэдэг шүү дээ. За тийм. Тийм тэрэн дээр ч одоо ингээд голцоо нэг яки одоо энэ төр бол байж идэг. Тийм. Нэрээ тийштэй. Хаана харсан нэр үлээ гэж бодоод байсан чинь. Тийм байна. Удаан гомонтой хуурга мурга гэж энэ тэнд аягүй хичээстэй байдаг шүү дээ. Удаан гомон бол янз бүрийн шүтээ олон сэлгэж болно тэгэл янз бүрийн болно л та. Тийм. Тэгээд одоо энэ нэг халуун тогооны газруудад байж идэг шүү дээ тэр гомон ч тийм байдаг. Түрүүний нэг залуу яриад зүүн дөрвөн замын тэнд байдаг жантай гомон гэдэг. Тэр бол яг тэр манай хотод байгаа хамгийн тийм юутай хүмүүст мэддэг тийм амттай. За, холбосон баярлалаа. Өдрөө сайхан өнгөрөөсэй. За баярлалаа. Тэднийх бас нэлээд нэр дурддагч шүү. Сүвтэл алдартай газар юм байна. Тэгээ тэрнээс гадна манай нөгөө нэг гэрээ хажууд Олимп хотхон дотор нэг юу байд юм аа. Юу солонгос хоолны газар байдаг байхгүй. Тэдний жантайгаа амар алдартай. Гэтэ би яг цагаа тулсан чинь тэр хоолны газрын нэрийг мартчих юм. Олимп хотхон дотор яг аргашаа харсныг айгүй удаж байгаа солонгос хоолны газар байдаг байхгүй. Годоор явдаг зам руугаа харсан юм уу? Тий. Уртлаас хаашаа харсан юм байна те? Яг үнэ. За 8822 Баян Монгол руу харсан л гэсэн үг шүү дээ. Мэндээ хоёроо. Өдрийн минь дүргийа. Яа, жантайгаа мэ яриад байна. Тий. Би нөгөө нэг хар савтай байдаг шүү дээ. Дэлгүүрт байгаа. Палто. Тийм тэрийг авч идэж үзсэн. Дайчгүй. За. Дөрөвний залуу гэлдгээр ер нь бол хөнгөн хоол. Тэгээ нэг татаад байгаа юм шиг, татахгүй байгаа юм шиг, дахиад идмээрч юм шиг юм жоохон тийм шиг. Ер нь тэр үедээ бид нар байлчих хэрэгтэй гэдэг байна шүү дээ. Тэр чинь шинжлэх ухааны үндслэлтэйгээр цадах гэдэг байгаа юм. Шинжлэх ухааны үндслэлтэй цадах гэдэг нь бол яг тэгээ ингээд нэг ахаад нэг жоох ичмэр санагдаад байхыг л хэлтий гэсэн. За. Сэтгэл садм гэдэг хоол юм шүү арга. Ер нь манай Монгол цөөвийн сэгсрэн гэж ярьдаг шиг жантай гоминг яг ингээл хольж хутгаа сэгсрээд идэх юм бол бас л гоё штэ. Тань ерөөдөө шар манжин тэ. Нэг шар манжин гоё. Дардсан нэг юм нэг юу болгоцсон оо. Дардсан байдгүй. Тийм, дардсан байдаг. Үнээр бол нэг тийм таатай биш тэ. Яг ингээд задлангууд нэг жоохон онцгой дүнстэй идэхлээр гоё те. Тийм штэ шаржигнаад одоо энэ хоёр чи ягаад хоорондоо айгүй гоё зөгцөөд байгаа юм гэхээр гомч ингээ гулчхандаг байхгүй жантайгаа нийлэхээрээ харин хажуугаар нь тэр нөгөө нэг юу манжин шар манжин чи ингээд бүр шар гэж ингэж дуурайд айгүй гоё зөгцдөг байхгүй хоорондоо. Шар намайг идээч гэнэ. Шар. Тийм ээ. Цагаан дуу мөнгө яг тэгсэн байдаг ч бас те. Тийм. За холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрөөрэй. За. Энэ нөгөө манай талынхан бүгдээр уурвчлаа шүү дээ. Би л одоо муухай газар орсон юм байлгүй дээ. Одоо ахаад өөр гоё газар орж идэж үзэхээс гинэ. Тийм. Ер нь бид нар ингээд нөгөө нэг анх ямар тэрэндээ ингээд болчт юм шиг үлээ те. Тэр чигээрээ л бодох гээд байдаг. За тэгээ бүгднгийн юу яаяа. Би нэрээ тэр алдар цуун 10 зүг төлсөн газар нь очиж нэг идэж үзээ. Тэгээд Facebook дээр пост оруулъя. Групп дээр бас оруулаарай хаа. Тийм, групп дээр бас оруулъя. Ийм юм байдг юм бэ. Нэрнгээсээ гоё юм байна гэд. Нэг бол би бүр гарлаа гэж. Би энэс ч гадаа. Энэ наадмыг чи би үзэхгүй гэж. Окей, та тийхгүй тэр бүр айгүй гоё юмтай байхгүй. Та зүгээр хаанхаа ихтэл жоохон бүтлгүүд зэвчээ. Тийм л юм шиг байна те. 94.11. Байна уу? Байна. За, өдрийн минь. Сайн байна уу? Өдрийн минь. Жантай гомонд дуртай юу дургүй юу? Би жантай гомонд нөгөө бүр ингээд харахаар л нэг эвгүй амттай юм санагдаад идэж чаддаггүй байсан. За. Тэгээд манай нэг босс манай захирал шууд нэг жантай тийм аягтай юм дэлгүүр зардаг гомоо атарснаа тэрийг ингээ хольж утгаад идэх гэжсэн нэг 2 ганцхан халбагдлоо тэгснэ та идээд үзтээ би нэг идчихье гэж бодоод явчихсан чинь идмээргүй санагдчихлаа гэдэг. Тэгээд захирлынхаа тэр жантай гомонг идсэн чинь амар дуртай болсон. Тийм үү. Одоо тэгээд тэрийг идэж гэнэ үү? Тэгээд хаяа авч идтiin. Тэгтээ нөгөө нэг Precious гэдэг кино идэв штэ. За тийм.
паразит дээр нөгөөдөл чинь бөөндөөс нэрэ гэртэн бөө юм асуудал болоод байдаг чинь нөгөө зугаалганд болоод хүрээд ирдэг шүү дээ. Эрингүүтээ авган ингээд нөгөө уцаар яриад яг жантаа гомн гэж хэлдэггүй шүү дээ. Нэг ямар чи нэр хэлээд тэгээд өхрийн мах хийгээд ингээд хийчээрээ гэдгсэн баггүй. Тэгээд тэр авгаан орж ирээд нөхрийгээ идэх идэхгүй хүүхдийн идэх идэхгүй өөрөө иддэг шүү дээ. Яг жантаа гомн. Тэгээд би тэрийг харчаад өхрийн мах гоё ингээд хуурж шарж агаад тэгээд дээрэс нь нөгөө аягтай жантаа гомонго бэлтгэж хийгээд гуцгаад тэгээд идсээ. Чих гоё юм бэлээ. Тэгэлгүй өхрийн мах бүр илүү гоё болгодог. За та нар намайг ятгах чадлаа. Би ер нь идгээр шийдлээ. Гоё юм шүү дээ уг нь. За баярлалаа. За баярлалаа. За өнөөдөр Улаанбаатар хотод байгаа жантаа гомонгийн газрууд бол нэлээд ордгон нэмэгдэх байхаа. Тэгэх бах тий. Сонсоод явж байгаа хүмүүс нэрээ энийг идэж үзье гэж бодож байгаа хүмүүс зөндөө байх. Дуртай хүмүүсийн бүр дур хүслийг нь дээд зэгтэн тулгасан байх. Би бүр одоо яг ингээл одоо яаж яхад нэфэр ингээл дуусаад би 10 минутын дараа тараал ерөөсө жантаа гомонгийн газарлаа явлаа. За. Үнэхээр сонирхолтой шипинүүдэ гэдэг юм уу? Ядчилтай ингээд бидэрт сонгож идэх ёстой энэ тэнд л очил гоё шүү гэдэг газруудыг зааж өгсөн. Бүгдэнд чинь маш их баярлалаа. Манай жантаа гомон дургуучуудын холбоо ингээд бүр тарлаа штэ. Ингээд бүгдээрээ жантаа гомон идэхээр боллоо тий. За манай өнөөдрийн нэвтрүүлэгтээ та захиал бид чанарын өндөр түвшинд гүйцэтгэе гэх сураатаагаар Ингүүн эг групп компани хамтран ажилласан. За мөн Skytel InLive Hybrid хослсон төлбөрт үйлчилгээгээр хамтран ажилласан. Баярлалаа. Сонсогчдоо үргэлжлүүлээд 16 цагаас радио мэдээг уулзсараа 16 цагаар минутаас сонсдог урлаг нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэх болно. Баярлалаа. За баярлалаа.